За өдөр өмдөргийн үзэгчтэй улдарч мэдээг шууд дамжуулт хөөрөгч энэ завсаг хөрлөнгөч юм хэсэгтэй болоод байна. Тэгэхээр за Монгол Улсын Засгийн газраас 2023 оны төсвийг одоо танилцуулахдаа хүүхдийн мөнгийг 9% дахсаж 91% нь алгаа гэсэн юм байр суурьтай илэрхийлсэн. За гэвч одоо Монгол Ардын мөнгө бүлгийн дараа дахь төсрөнгийн үед бол бүр одоо 80% нь одоо олгож 20% нь хасаж гэдэг юм ийм одоо бас янз төрөл бүрийн байр суурийг илэрхийлээд байна. Тэгэхээр таны хувьд ямар байр суурьтай байна? Энэ одоо нийгмийн халамжийн энэ одоо зөв тогтолцоог ингэж одоо хасах юм боломж болцоо байгаа юм. За тэгэхээр эдийн засгийн одоо хүндрэлтэй экспорт гацсан за улсын төсөв алдагдлаа байгаа энэ үед одоо хасаж танаж болох тодорхой зарлуудыг хасч болно. А гэхдээ хүүхэд бүрт олох энэ мөнгийг ингэж тодорхой хувьчлан боيو эцгийн орлогоос хамааруулад ингэж хасах нь одоо нийгмийн шударгаас нийцэхгүй гэж би үзэж байгаа. За тэгээ Монгол Ардын нам одоо нийгмийн шударгаас за ив нэгдэл за тэгш байдлыг дэмжиж намын хувьд энэ бол намын үндсэн үйлс баримтлал нийцэхгүй байна. За хоёрдоорт хүүхдийн Монгол халамж биш. Энэ бол одоо хин нэгэн одоо орлогоос үл хамааран эцэгхийн хин багаас үл хамааран төрөөс одоо халамжийн хэлбэр олгодог ийм одоо зүйл бишээ. Хүүхдийн мөнгө бол одоо хөгжлийн хөрөнгө оруулалт тухайн хүүхдийн одоо ирээдүйн босрал ирээдүйн одоо амьдралыг одоо зориулсан ийм одоо босралтын хөрөнгө оруулалт байгаа. За тийм учраас хүүхдийн мөнгө гэж ялгаатай олох нь одоо шударга бас за ер нь дэлхийн улс орнууд одоо хөгжлийн одоо төвчнөөс үл хамааран хэрвээ одоо хүүхдийн мөнгө олгож байгаа бол эцэгхийн орлого байна уу? Ер нь үл хамааран тэгш олгодгоо. За тэгээд одоо өндөр өвчлөлттэй улс орнууд байна. За бидний одоо дуурайж буй одоо скандинавны орнууд буюу одоо ядуурлын ажилгүйдийн түвшин хамгийн бага. За нийгмийн тэрхш байдал одоо хамгийн одоо өндөр түвшинтэй ажирлын индекс өндөр байгаа бүх улс орнууд хүүхдийн мөнгө яллахгүй болгож байна. Тэгэхээр энэ дэр бид нар ийм одоо нийгмийн шударга ёс тэрхш байдлын зарчмын дагуу хэрэгцээ одоо ингээд хүүхдийн мөнгө олохоор бол одоо байгаа одоо төсөлсөн дүндээ тэнцүүлээд бүх хүүхдэд тэрхш байрлах хэрэгтэй. За ингээд санхүүгийн тооцоо хийж үзэхээр яг 50-60 мянган орчим төгрөг болох байх. Одоо 100 мянган маань одоо ингээд эдийн засгийн төсвийн одоо энэ хямралаас бол танагдаад энэ шударгасаа тэрэсвш эцэг гэх юм байгаас хамаарад гэж ялгаатай болгож болохгүй. За энэ бол одоо Монгол Улсын өнцөө үйлэн дэх одоо ялварлан гадуурхахгүй байх бүх заалтууд. За тэгээ хөгжлийн бодлого, ядуурлыг бууруулах, за тэгэд хүүхдийн одоо хөгжлийг дэмжсэн хөрөнгө оруулалт эрсэрэг болчихж байна. За ер нь бол хүүхдийн хөрөнгө оруулалтыг одоо ямар ч төр, ямар ч цаг үед бол танах ёсгүй зарл гэж үзэж байгаа. Энэ үед ч танах ёсгүй. Тий, задлын одоо нэг нь багхгүй. За ер нь бол улс орнуудын одоо хөгжлийн эдийн засгийн одоо сулганаас үүсгэд хүүхдэд оруулсан хөрөнгө оруулалт бол маш одоо өндөр үрэштэй байдаг. Жишээлбэл одоо хүүхд бүрт оруулж байгаа 1 доллар бол ирээдүйд одоо 12 доллар болон одоо өсдөг. Одоо бид нар бол Монгол улс одоо хоёр том өрштөө эдийн засгийн хямрал ихтэй хил гал хаагдсан үед стратегийн хөрөнгө оруулалт гэдэг дээр энэ зөвхөн дид бүтцийг ярьж байна. А гэтэл хүүхдэд оруулж хөрөнгө оруулалт энэ бол асар том ирээдүйн одоо үр дагавартай. Ирээдүйд одоо Монголын нийгэмд одоо тэгш бас байдал гүнзгийрэх нөгөө үе дамцсан ядуурлын тойрог гарахаас хүүхдийн мөнгөч хамгаална.